өглөөний тойрог хичээлийн хуваараа хамтдаа хийх үйл явцыг бүгдээрээ эхлүүлцгээе. Энэхүү үйл ажиллагааг эхлүүлэхийн тулд багш сар, өдөр, гариг хичээлийн нэрсийг зургаар болон бичвэрээр үзүүлсэн хэлбэрийг сурагчдаар сонгуулан хийлгэнэ. Жишээлбэл за өнөөдөр хэддүгээр сарын хэдэн бэ гэж багш асууна. Багшийн асуусан багш тухайн нэг сурагчийг сонгон сурагчаас өнөөдөр хэдэн сарын хэдэн бэ? За хоёр тоог сурагчаар сонгуулна. За жишээлбэл өнөөдөр 2 дугаар сар бол эндээс сурагч 2-ын тоог сонгох ёстой. За 2 дугаар сар. За дараа нь өдрөө сонгоно. Өдрөө сонгоход өмнө сонгосон сурагчаас сонгохгүй дараагийн сурагчийг сонгон тухайн сурагч дээр очин өнөөдөр хэдэн сарын хэдний өдөр вэ? Өдрийг сонгуулна. Эндээс сурагч тухайн өдрийг сонгоно. 25 нуу, 5 нуу багш төхөөл асууна. За өнөөдөр бол 25-ны өдөр байна. За гаригийг сонгоно. Гаригийг сонгоход гаригийн нэртэй хамт жишин сонгоно. За жишээлбэл даваа болон пүрэв гаригийг сонгоё. За пүрэв гариг уу, даваа гариг уу? Сурагч сонгоно. Мэдээж өнөөдөр пүрэв гариг байна. За сар өдрөө сонгоод гаргасны дараа ангийн сурагчдаар нийтд нь багштайгаа хамтдаа уншицгаая. Өнөөдөр 2 дугаар сарын 25-ны өдөр пүрэв гариг. За эхлээд сар өдрөө ингээд хамтдаа бүрдүүллээ. Дараа нь ямар хичээл орох вэ гэдгийг хуваарийн дагуу бүрдүүлцгээе. За хамгийн эхлээд өглөөний тойрог хичээл орж байгаа. За сурагчаар өглөөний тойргийг сонгуулна. Энийг сонгуулахдаа тухайн сурагчаа хөгжлийн төвшинг сонгон үзүүлээрэй. За өглөөний тойрог хичээл энэ нь аль нэгийг тухайн сурагч өөрөө сонгоно. За мэдээж өглөөний тойрог энэ. За өглөөний тойрог. За уншиж чадах болсон сурагчдаар бичвэр хэлбэрээр уншуулад харин уншиж чадахгүй ойлгохгүй байгаа сурагчдаа зургийн хэлбэрээр ойлгуулаарай. За өглөөний тойрог. Өглөөний тойргийн зураг аль вэ? Сонгоорой. За тухайн сурагч мэдээж энийг сонгосон болно, энийг сонгосон болно. Гэхдээ өглөөний тойрог хичээлийн зургийн карт бол энэ байна. Энийг сонгосон тохиолдолд тухайн сурагчаа маш сайн урамшуулаарай. Магтаарай хүүхдээ. За өглөөний тойрог хичээл эхлээд бид нар мэдлэлдэг. Дараа нь дуугаан дуулж, дасгалаа хийж, бүжгэн бүжгэлдэг. За дараагийн өглөөний тойргийн дасгал бүжгийн зургийг мөн өөр нэг сурагчдаар очин сонгуулна. Сурагч буруу картыг сонгосон ч түүнийг битээ зэмлэн буруушгаарай. Харин өглөөний тойргийн зураг бол энэ гэдгийг хэлж өгч дахин ойлгуулаарай. За өглөөний тойрог хичээл боллоо. Дараагийн хичээл нь теле хичээлийн хуваарийн дагуу математикийн хичээл орж ийн гэж бодвол математикийн хичээлийг хүүхдэрээ бас сонгуулж болох нь байна. За эндээс бичвэр хэлбэрээр уншиж чадах сурагчдаар математикийн хичээлийг сонгуулъя. Математик энэ үү? За мэдээж математикийн хичээл энэ байна. За математикийг сонгосны дараагаар бичвэр хэлбэрийг сонгосны дараагаар зургийн хэлбэрийг сурагчдаараа сонгуулцгаая. За сурагчдаа төвшин тохируулан очоорой энийг сонгохоо өөрөө мэдэрэй багш та. За математик энэ үү? Монгол хэл энэ үү? За сурагч буруу сонгосон зэмлэхгүй байхыг дахин сануулъя. За ойлгомжтой мэдээж 1 2 3-ын тоотонд математикийн хичээл байх нь. За хуваарийн дагуу теле хичээл бас монгол хэл дараа нь оржуулна. Тэгвэл монгол хэлний хичээлийг мөн урдын адил сонгон монгол хэлээ сонгуулаарай. За мөн зургийн хэлбэрээр хүүхдтэй зургийн картаар монгол хэлний хичээлийг сонгуулаарай. За мэдээж монгол хэлний хичээл энэ байна. Зүйтэй маш сайн мэдгэж сурагчаа ямагт урамшуулгаа мартваа багш нараа. За энэхүү өглөөний тойргийн хуваар хийх явцад өглөөний тойрог математик монгол хэл эдгээр хичээлүүд хэрвээ ангидаа байх явцад бол ангид гэсэн зургийг тавьж өгч болно. Энэ хичээлүүдийг орсны дараагаар тухайн сурагч мэдээж өдийн цай хоолоо идэнэ. Өдийн хоолны үед тухайн сурагчаар бичүүлж болно. Бичиж чадахгүй ч байсан гэсэн багш хамтдаа өдийн
хоол гэдгийг хамтдаа бас бичиж болно. Ингэж бичихэн тухайн сурагчид бичих сонирхлыг төрүүлэх төдийгүй бусдын ч гэсэн түүнээр бахархан би бичиж сурах юмсан гэсэн хүслийг нь өдөөж өгөх болно. За, энэ дараагаар аль нэг сурагчаар үдийн хоолны зургийн картыг сонгуулаарай. Мэдээж үдийн хоол энэ тийм ээ. Гэх мэтчлэн хичээлийн хуваарийг бүрдүүлэн ашиглацгаарай. За хүүхдүүд уламжлал ёсоор бүгдээрээ хичээлийн хуваарийг хамтдаа хийцгээх үү манай ангийнхаа? За тэгээ. За хэдэн сар болж байгаа вэ миний хүүхдүүдээ? За 10 сар шүү. 10 сар. Хөөе. 10 сарыг. За хамгийн түрүү Мишель гараар өгсөн. Мишель. 10 сар. 10. Оо yes. Мондаг. 10 сар. 10 сарыг Мишель олсон шүү. 10 сарын 10 хэдний өдөр вэ? За 5 шүү. 5-ны өдөр. 5-ны хэн болох вэ? За бүрүү батхаа. Хараараа хүүхдүүд 10 сарын 5-ныг олно шүү. Сайн байна мондог. Олсон шүү манай ооч. 10 сарын 5 даваа гараг. Даваа гараг шүү. Даваа. За. Энд. За, энэ. За, энэ. Сайн. Ачгүй зөв хийсэн үү? Нэмэх энд тавина шүү. Маа. Оо. Энд. За, сайн байна. Баяр үргэ. Мондог. За, суучихсан. Суугараа минь. Сайн байна. За, өсгөөд баяр үргээрээ. Монгол хэлийг зөв олсон шүү. За. Оо. Үдийн сайн байна. Хоол. Ламсууд. Хаашаа явах вэ? Гэртээ харна. За тэгээ өнөөдөр ийм хичээлүүд авах нь байна. Тийм ээ, өглөөний тойрог, монгол хэл, математик, өдийн хоол ороод, нийгэм ахуйн баримж ороод, гадуур хувцас өмсөд, ламсууд гэртээ харах нь байна.